За, ингээд энэ пэйж нээгдэж байгаа ажил горилж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. А намайг Гандлагын Шинтуяа гэдэг. Одоо энэ удирдлагын академийн улс төр удирдлагын академийн сургалт 5 хоногийн сургалтанд хамрагдсан хүн байна. Өнөөдөр ингээд төгсөөд ангийнхаа хамт олонтой сууж байна. А тэгээд энэ магадгүй энд ирээгүй байгаа хүмүүсээ уриалж хэлэхэд та ядахдаа анкетаа зөв бөглөдөг болоорой. А тэгээд тэрийг бол энэ сургалт маань зааж өгнө. А тэрнээс 5 хоногийн дотор таныг учиргүй тийм мэргэжилтэн тэр мэргэжлийг чинь мэргэшүүлэхгүй. Хамгийн гол нь хувь хүн талаасаа та өнөөдөр ажил хийхийн тулд өөрийгөө бэлдэх. А тэгээ нийгэм үү яг ямар шатанд яг яаж ажилд орохыг л мэдэх ёстой юм байна. Тэгээд эерэг хандлагатай болоорой энэ дээр ч. Тэгээд өөрийгөө олоорой л гэж хэлмээр байна даа. Уриалмаар байна.